Амар мэнд тацхан уу? Нэг влог, нэг соёл, нэгдүгээр дугаар эхэлж байна. За тэгэхээр ер нь бол одоо энэ влог маань бол соёлыг танилцуулсан, бас би өөрөө хамтдаа соёлыг та нартайгаа цугтаа сурах юм влог байгаа. Тэгэхээр одоо монгол хүн гэдэг чинь өөрөө монгол соёл маань өөрөө нэрийн хуудас болдог. Бидрийн одоо ондоошил, бидрийн бахархал шүү дээ. Тэгэхээр энийг бол миний хувьд бол биегээ төвийн дэлгэрүүлдэг. А харин бусад зүйлсийн талаар бол 100% би бол тийм сайн чаддаг хүн бол биш. Зарим нь барагч бүр мэдгүй ч байгаа. Тэгэхээр энэ влогны бүгдээрээ монгол соёлоор хамтдаа аялье гэсэн одоо зорилготой влог эхлүүлж байгаа. За тэгээ ингээд яг ямар соёлоос эхлэх үү гэдэг ингээд бодсон чинь соёл гэж юу нь яг юу юм бэ гэдэг тодтолт буюу соёлын талаар бодоо боддог хүмүүсийн бодол ямар байдаг юм бол гэж бодоод өнөөдөр үндэсний цэцэрлэгт хүрээлэнд ирсэн байна. За ингээд бүгдээрээ монгол соёл гэж яг юу болох тухай хамтдаа асууцгаая. Хөрхөн хүүхдүүд ирчин тэгээд хүүхдүүдийн хувьд бол монгол соёлоо хэр сайн мэддэг одоо айлантай хамгийн түрүүлж танилцсан талаар асууя те. За одоо монгол соёл гэдэг чинь монголчуудын бүр нэрийн хуудасланд дарахлаа байдаг шүү дээ. Тэгэхээр бид нар бүгдээрээ монгол хүн гэж хэлдэг те. Гэхдээ ингээд монгол гэдгээр яг онцгойрдаг яг тэр соёлоос яг гурыг нэрлээд өгөөч. 93 надам. А за хүм. А за. А за за тэгвэл хүми. Аха. А монгол. Тийм би билгээ. Аха. Тэгээд уртын дуу. А баярлаа. Өөр үндэсний хувцас. А хувцас. Тэгээд үндэсний бич. Аха. Монгол хоол, Монгол хувцас, Монгол баяр соёл юм болов. Надам. За. Цаасаа. Таны нэр Монгол баяр гэж багцаад авчих тий. За. Морин хоол. Морин хоол. Мал ачааж. А, нүүдлийн соёл. А, яг зөв. За, маш их баярлаа. Үтэн дөө. За, нүүдгэн. Шагаар уу мэрэг. А 40 орчин тий. Бол шүү. Болох шагаар уу. Баярлаа. Нүүдэлчин. А за. Тэгээд Монгол гэр. Аха. Хурдан морил юм аа. А за. Баярлаа. Монгол уцаараа гоёцсон. Үнэхээр гоё харагдчихэ шүү. Баярлаа. За. А Монгол дээл хувцас. Аха. А Монгол гэр. Аха. Тэгээд үндэсний одоо өв соёл юм болов уу? 93 наадам. Тэ. Үндэсний дээл хувцас. Аха. Тэгэхээр яг хүн толгомтгай ингээд ярьчихсан юм орж ирдэг юм байна. Тэ. За тэгвэл одоо урлаг соёлоос та нэг нь хэлчих. Бибилгээ. За баярлаа. Хүүхдүүд соёлохоорой. Их хүүхдүүдийг анхаарал хандуулдаггүй. Надад байсан. Тэгээд дэр үед бол монголчууд бол монгол эмгтээчүүд. Тэр тосо эмгтээчүүд болохоор хүйсэн харуулдаггүйсэн. Харуулдаггүйсэн хүйсээ. Бид хүйсэн харуулдаг харуултан утга учир нь болохоор эмгтээг үний хүйсийг харахаар ч юм уу тэр хүний хөвлийнд нь муу хүн бүрлдэг тийм гэж намайг итгэж хэлжээс аахгүй. Тэр дондоо би биэлхээ. Тэгээ нэг одоо юм ёс зэншлийг хадгалж үзэж байгаа нэг гоё сануулж байгаа нь болохоор баярууд ийм шиг санагдаж дийдсэн маа. Наадам, цаасаар тэгээд хэл соёл монгол бич. Соёл хээ нэг наадам дүүс нөгөө нэг бит бос өв соёл би өв соёл юу бас нэг гаман хий соёл лөө би биэлгээ мэдчлэх мэдлэг суралцсан мэдлэг суралцсан хүндэтгэх монголчууд маань ер нь бол эрүүл аж төрх яг ахуй соёл тий соёлыг л хөвшүүлмээр байна л гэж хэлмээр байна. Монгол ард юм бүгд үг байна. За тэгээд нэг одоо наадмаар бүх мөхтэй. А 93 наадам. 93 наадам. Тэгээд мөр уралдал. За болно. Баярлаа. Тийм ээ тэгээд хүндлэх ус байна, ахан дүүтэй очиж золгох цагаан сар байна, наадам байна. Тэгэл бүх мөх одоо тэгэл яриад байвал соёлоод их байна шүү дээ. А за. А яг зөв тэгэл. Цагаан сар. Соёлч нь ингэдэг өөр 3 баг гэдэг шүү дээ. А за. Ахын соёл, хувцсын соёл, өвч гэдэг нь үндэсний соёл гэдэг. Тэгэхээр нэг яг цагаан сар эдрээр өмсдөг дээл. Аа яг баяр ёслол яг ингэ өөр усуудад байдаг баяр ёслол юм уу? Аа. Эсвэл өөр нэг нь бас яг ингэ өөр юу гэж өөр юу гэж болох нэр. Бэлгэ авах, бэлгэ ам. За. Ортын доо авах, тийм дээ. Ортын доо. Өөр явах лээ. Тэгээ нэг хийл морин. Морин хуур. Баярлаа. Баярлаа. А манах нөгөө октргон биелгээгээд газраас явж байгаа байхгүй юу? А яг гоё баярлаа. Тэгээ нөгөө 20 секунд тийм маш богинохон челленж гаргасан байхгүй юу? Одоо тэрийг ингээд шууд хамтдаа гоё богинохон усаа заагаад хамт биелгээгээ зөвшөөрч гээ. За.
За ингээд бүгдээрээ Монгол соёлын талаар маш их хүмүүсээс асууж хамтдаа бэлтгэлээ. Тэгээд ер нь бол миний ингээд ажигласнаар бол Монгол соёл гэж яг юу вэ гэдээ асуусан чинь хүмүүс бол ингээд маш их ингээд том цар бүрээнд ярьдим байх. Жишээ нь нүүдэлжин соёлтэй, эсвэл ингээд баяр наадам ч юм уу те гэр гэдэг. Ер нь ингээд их ингээд багцаар нь, томоор нь ер нь соёлыг бол одоо их гоё томоор бодож явдгийн байна гэдгийг одоо мэдж авлаа. За тэгээд ер нь соёл гэдэгт бол маш их зүйл багтж байна. Энэ дундаа ахын соёл болон өргөө гэрийн соёл, хатан ноён хүмүүсийн соёл төр ясан гэдээ маш олон хуваагддаг байгаа. За тэгэхээр энэ болгоноос мэдээж миний хамгийн дөрөнд эхлэх соёл бол ахын соёл байгаа. За ингээд нэг блог, нэг соёл хоёроор хамтдаа уулзъя. За нэрээ саяны хамт бийсэн хүмүүстээ бүгдэнд нь бүр маш их баярлалаа. Та нар маань ингээд Монгол соёлын нэг болох бие биелгээг биелж чаддаг боллоо. Энэ соёлороч мөн цаашдаа гангарч яваарэ. Арика. Монгол соёл дундаас 3-ыг нэрлэж. За, Монгол соёл дундаас 3-ыг нэрлэе. За, наадам. За, мэдээж бие биелгээ. Тэгээд уртын дуу хөми. Та нар ингээд зум болж болохоор бүгдээрээ наадам гэдэг юм уу те? Би үгүй л асуусан бол бүгдээрээ цагаан сар гэх байсан нь.